Цаг үеийн төвчний ярилцлага Кэтрин ордноос үзвэж тавханд хүрж байна. Улсын хурлын гишүүн Номто хоёр оролцож байна. За тэгэхээр Номто хоёр гишүүн өнгөрсөн 7 өнөخت тэтгэврийн зээлийн хөвг бууруулах юм санаачлал гаргасан. За энэ санаачлалаа бодит ажил болохоор улсын хурлын тогтоолын төсөл санаачлаад байгаа маа. Тэгээд Номто хоёр гишүүнтэй ярилцж байна. Тэгэхээр тэтгэврийн зээлийн хөвг бууруулнаа гэдэг яг үзэгчд бол тодорхой хэмжээнд мэдээлэл авсан баг. Тэгэхээр тантай уулзсанаас өөр энийгээ бас дэлгэрүүлээд тавчхан тайлбарлаад өгч. Тэгэхээр зөвхөн тэтгэвэр биш. Тэтгэрээс эхлээд цалингийн зээлийг хөвг бууруулчих. Үндсэндээ нийгмийн даатгалын санг бид нар үе үед нийгмийн даатгалын шимтгэлтүүлж бүрдүүлсэн. Өнөөдөр нийгмийн даатгалын сангийн нийт эргэлт маань 1.7 их 80 буюу улсын төсвийн 15 орчим хувийг эзэлж байгаа. Энд маш буруу тогтолцоо үйлчлээд байна өнөөдөр. Түүнийг засан залруулах зорилго бүхий их хурлын тогтоолын төсөл барьж засгийн газарт өргөн барьсан. Тоон үзүүлэлтүүд юу хэлж байна вэхээр үндсэндээ нийт зөвхөн тэтгэр авахчдын 90 орчим хувь нь тэтгэврийн зээлтэй байна. А нийгмийн даатгалын шимтгэл өнөөдөр төлж байгаа, буюу хөдөлмөр эрхэлж байгаа бараг 300 мянга орчим иргэд цалингийн зээлтэй байна. Тэгэхээр хүн маш өндөр. Гэтэл бид нийгмийн даатгалын шимтгэлээр сангаа өөрсдөө бүрдүүлчихэд нийгмийн даатгалын үндэсний зөвлөл маань банкуудаа гэрээ байгуулахдаа маш бага хүүтэй байршуулдаг юм. Тэгэнгүүт банкуд маань түүн дээр хамгийн багадаа 7.3% хүү нэмээд эргүүлээд биднэрт өндөр хүүтэй тэтгэврийн болон цалингийн зээл болгодог. Юуны төрөнд энэ шудраг бус зохицуултыг олон нийтэд ил тод нээлттэй болгоё. Хоёрт нь шудраг өрсөлдөөний зарчмыг энд хангая. Тэгэд хамгийн гол нь энэ санг бүрдүүлж байгаа бид өөрсдөө мэдээж одоо энэ эдийн засгийн хямралтай үед хин өнгөл ямар нэгэн байдлаар санхүүгийн бэрхшээлтэй байна. Тэр тусмаа одоо цагаан сар хаян тулчлаа. Цагаан сараа бид нэр бас ухтаж төр засаг маань энэ асуудал төр тодорхой агцтай шийдвэр гаргаад шатраалтаа яваад ер нь эцсийн дүндээ энийг эдийн засгийн эрүүл тогтолцоонд оруулах нийгмийн даатгалын санд арвжж байгаа тэр мөнгийг одоо эргэх зүгрээнд нь одоо байнгын хөгжүүлж байх бидэнд бас хэдийгээр өнөөдөр тэтгэр авах эрх нь үүсэхгүй ч гэсэн нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа залуучууд биднэрт үр ашигтай байх энэ тогтолцоог нэвтрүүлэгч. Жишээлбэл ихэнх улс орнуудад нийгмийн даатгалын шимтгэл төлж байхдаа тэр нь засгийн газраар дамжигдаад одоо өнөөдөр Монголоор ярил орон сууцны корпорац гэдэг тэ тэргээр дамжигдаад маш бага хүүтэй орон сууцны зээл авч явах чинь өөрөөр хэлбэл нийгмийн даатгалын шимтгэл төлж байхдаа ирээдүйдөө хоригдлоч үлдээж чинь нөгөө талаараа үр ашиг нь бас одоо хүртээд байгаа. Тэргээ орон сууцаар жишээлбэл хүртдэг. Ийм шатаралтай тийм алхмыг хийж байгаа. Тэгэхээр яг би зүгээр таныг нөгөө самбар дээр өрдгөн учрын юу гэхээр тодорхой бас тоон үзүүлэлтүүдийг гаргаад өгчих нь бас зүйтэй юм болоо гэдэг. Тэгж ботсон. Өнөөдөр нийгмийн даатгалын сангийн чөлөөт мөнгө үлдэгдлэр 532 тэрбум төгрөг арилжааны 8 банкнд дунджаар 10.7% хүүтэй барьсаж байгаа. Үүндэр жилийн. Үүндэр хамгийн багтаа 7.3% хүү нэмээд хамгийн багтаа 18% хүүтэй цалин тэтгэврийн зээл. Тэтгэр болон цалингийн зээлэг олгож байна. Тэгэхээр үний зөрөө жилд одоо жишээ үний зөрөө бол энэ байна. Цалин тэтгэврийн одоо жишээлбэл зээлэнд одоо жилд одоо яг ичнэ төгрөг энэ банкуд маань гаргаад байгаа тийм. Одоо энэ 500 хэдэн тэрбумын ойролцоогоор тэтгэврийн зээл зорилттой 355 тэрбум төгрөг эргэлтчих. Цалингийн зээл зорилттой 1.4 их 80 төгрөг эргэлтчих. Тэгэхээр үндсэндээ 1.7 их 80 төгрөг зөвхөн энэ зээлийн зорилттой эргэлтээд байгаа байхгүй. За асуудал нь юунд байна вэ гэхээр энэ 10.7% нийгмийн даатгалын сангаас ийм бага хүүтэй мөнгийг
одоо энэ хэмжээний мөнгөг ийм баг хүртэ банкнд одоо хуримтлал хадгаламж хэлбэрээр байшиж байгаа. Гэтэл жирийн бусад зүгээр иргэдээс 16.4% хүүхдээр хадгаламж татдаг л байхгүй. Хадгаламж татдаг. Энэ өөрөө маш том зөрүү гараад 5.7% зөрүү гарч ийн энд. 5.7% зөрүү гараад байгаа энэ дэр. Зөвхөн энэ 532 тэрбум төгрөг 10.7 биш ээ. Монгол банкны бодлогын өнөөдөр 13% та байгаа. 13% нь байршуулхад бид 2.3% илүүдлэр байршуулж байна. Өөрөөр хэлбэл хүүгийн орлого. За энэтэй харьцуулаад үзэх юм бол жилдээ бид энэ хэмжээний мөнгнөөс 85 орчим тэрбум төгрөгийг хүүгийн орлогоор энэ сандаа хөрөнгөлж болно. Адаглаа тэр мөнгөөр яаж болох вэ гэхээр шууд тэтгэр авагчтай одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэд тэтгэмж авч байгаа усуудаа хасаад зөвхөн тэтгэр авагчтай 218 мянга гэж бодвол сардаа ойролцоогоор 32 мянга төгрөг, жилдээ 384 мянган төгрөг нэг хүнд нэг хүний тэтгэрийг нэмэх тийм л болцоотой тооцоол гараад байгаа юм. Зөвхөн хүүгийн орлогоос шүү дээ. Тэгэхээр бүгдийг бол хүүгийн орлогыг зөвхөн тэтгэр нэмэхэд зарцуулах нь бас буруу. Тодорхой хэмжээг зарцуулъя. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн буюу инфляц маань хэр өсөж чинь хэр савлгаатай байна. Тэрнтэйгээ уялдуулж индексчүүлээд энэ тэтгэрээ тогтоож явах ёстой байхгүй. Болж өгвөл энэ одоо сангийнхаа хөрөнгөлтлийг л эдийн засгийн зүв эргэлтэнд оруулж эргэлдүүлж хүүгийн орлогоор шийдэж явах нь чухал байхад. Одоо жишээлбэл энэ 532 тэрбум төгрөгийнхөө одоо жишээлбэл энэ хүүний зөрүүг аваад энэ ингээд тэтгэврийг нэмэгдүүлэх боломж байна уу? Аль эсвэл одоо бас арилжааны банкнд ч юм уу тодорхой хэмжээний одоо бас үүрэг өнөгдөх үү? За мэдээж одоо энэ асуудлыг хүндэнгүүт арилжааны банкуудын ашиг олох тэр боломжийг хаана гэж хүмүүс ойлгоод байгаа шүү үгүй. Мэдээж санхүүгийн одоо үйлчлэгээ үзүүлж байгаа тий? Зардал гарна. Зардлыг нь тооцоод үзэхээр ягаач 1% төрөхгүй байна. 1% төрөхгүй байна. За 1% хасчээ. Тэгэхээр цаана нь 6.3 үлдэх нь дээ. 6.3. А эндээс банк маань тодорхой хэмжээний ашиг ав. А дээрэс нь энэ баг их үсвэртэй хүүн дээр нэмж бас болж байгаа. Угаасаа журмаараа яах хэвээр гэхээр Монгол банкны бодлогын хүүгээс доогуур хүүтэй мөнгө хадгаламж хэлбэрээр байршуулж болдгоо л байхгүй. Гэтэл өнөөдрийн тогтолцоогоор бол 2.3% хүүгээр доогор байх. Тэгэхээр аль аль талдаа энийг ч нэми, энэ 10.7-г нэми, хадгалаад Монгол банкны бодлогын хүү төвшөнд аваач 13%. Тэгэхээр 2.3 нэмэгдэх нь. 2.3 эндээсээ хасчээ. Тэгэхээр 5 үлдэн. 5-аасаа зардал. За бүр за зардал гэж бүр тооцъё. Бүр дээд хэмжээгэр шүү. Зардал. За цаана 4% үлдэн. За ашиг 1% та дүүцхүүс хэмжээний ашиг арилжааны банкуд маань олог. За тэгэнгүүт цаана 3% болоод шууд үлдчихэж байгаа байхгүй. Тэтгэвэр тэтгэмж гэдэг юм уу эдрийг бас нэмэх тодорхой хэмжээний боломж байна л гэсэн үг шүү дээ. Бүрэн боломж байна. Бүрэн боломж байна. Одоо ер нь одоо засгийн газраас санал авах гээд өгчлөө. Хэд хоногийн хугацаанд засгийн газар хуулиар одоо жишээл өөрчлөж хариу өгөх ёстой. 30 хоногийн дотор өгөх ёстой. Тэгээд би бас мэдээж энэ тооцоо судалгаа энийг хийхэд цаг их орсон. Маш одоо хөдөлмөр олон хүний хүч хөдөлмөр орсон байгаа. Тэгэхээр засгийн газарт өргөн бариад үндсээр 7 хоног чинь. Одоогор ямар нэг хариу бол өгөөгүй байна. Өнөөдөр бас удирдлагуудтай ярьлаа. Өсөгдөр бүлгийн урлаар энэ асуудлыг оруулсан. 100% дэмжлэг авсан байгаа. Гарамгаа батар дарахтаа бас уулзсан. Энэ асуудлаа бол тайлбарсан. Энэ бол ямар нэгэн байдлаар ус төрч гэсэн биш шүү. Энийг төсөв дарамт өгөхгүй ханаас ч мөнгө авахгүй. Тотгол мотгол их ямар шаардлага байхгүй. Эндэн зохицуулах бүрэн болцоо гагцхгүй. Энийг арцнам талаасаа засгийн газартаа бас шахалт үзүүлээч. Энэ засгийн газрыг хамтраад байгуулсан бол хамтдаа нэг одоо шийдвэрийг гаргая. Дээрэс нь би одоо үнэн хэлэхэд энэ эдийн засгийн ил тод байдлын тухай хууль, энэ эдийн засгийн өршөөлийн тухай хууль бид энийг одоо хэдхэн нэг цөөн усууд зориулж асуудлыг шийдэж байна. Шийдэх гээд.
би хувьдаа татгалзах зүйл алгаа. Гэхдээ бид энэ үнэхээр энэ үрийн сүлжээнд нэвт орчихсон. Үрийн дарамтанд орчихсон. Өнөөдөр юун хуримтлал энэ шаардлагатай хоол хүнсээч худалдаж авч чадахгүй байгаа. Энэ усуудаа зориулж ийм зохицуултыг бид маш ингийн энэ хүч хөдөлмөр ороодох юм байхгүй. Бүх тооцоо судалгаанууд хийчихсэн. Бүгдрийн дуустурчгүйгээр аль аль талаас асуудлыг эрүүлэр хараад энэ боломжийг бид нэр иргэд хүмүүстэй л одоо хүргээл гэсэн. Тэгэ гарын баатар дарга бол асуудлыг бол маш нааштайгаар бол хүлээж авсан талархчих. За баярлалаа. Баярлалаа.